Нэг өдөр би ээлжээ тарж чаад жаахан уухаар суулаа. Энэ газар цагдаа нарт хатуу юм үнэгүй өгдөг юм. Гэтэл хэдэн залуус ирж тэр газрыг дээрэмдлээ. Би ч араас нь элдэж гудамжинд гарсан. Баахан буудалцаан болж би нэгнийх нь хөлийг оносон юм. Та тэгээд яагаад цагдаа байхыг больчихсон юм? Нэг сум маань тун тааруухан бай оносон байлаа. Та тэгээд хувийн мөрдөгч болсон юм уу? Мэргэжлийн үнэмлэх байхгүй. Би хүмүүст тусалж, хариуд нь тэд надад тусалдаг юм. Би тэгээд юугаар туслах вэ? Миний эхнэр эх хулгайлчихлаа. Нэг сум хүн минь өглөө ч гэсэн эхнэрийг маань хөнөөнө. Эхнэрийг минь хулгайлсан хүмүүсийг олоод аваад ирээч тийх үү? Эхнэрийг чинь хулгайлсан хүмүүс их нарийн зохион байгуулалттай бэлдэж, эртнээс бэлдэж цагийн хуваарийг мэдэж авсан байна. Өмнө нь ч хүн барьцаалж байж, ахиад ч барьцаалах байх. Шинэ тоглоомынхоо төлөвлөгөөг танилцуулах гэсэн юм. In my eyes, indisposed, in disguises no one knows, hides the face. Би тэр эмэгтэйд огт хүрээгүй. Хоёр залуу байсан. Тэд хүсснээ хийх шиг болсон. Call sun, won't you come? Wash away. Тэд бол солиотой амьтад. Жинхэнэ араатнууд хүн лав биш. Би тэднийг олно. Чи яв хүсснээ авч чадав. Тэр машинд орсон л бол тэгээд дуусаа. Чи ийм байдалд орж үзсэн юм биз дээ. Яг ч ийм биш ээ. I call sun, Шарил дунд. won't you come?.